Лэнд төгч Pepsi brand. Өдий хүртэл би таны сайн охин байлаад харин том багах цаг минийч баг зэрэг сагсахгүй дэн бас яхан дүрэс гэдэн тэггүй дэж зүггүй дэж бүтэлгүй дэж би шивэстэй бодмоор бэн шийдсэн тэлхоогоо урч ширэцэн үсээ задарч Шунжа ханта бүжгээдэ Эйжэ биш рэс Хийдэг чин бихүү Ирвэй хэдэг дэмцэг бэсэч Хамагуу Цэншорож бүй Цүнхэн энэ ода Тэнгэч дээ цүнхэн ганцуда Why? I'll be so cool with my T to the A to the T to the O O. I don't want my mama say no, no. When I school, wow. Had you not sucked out, wow. All the books are in the shivesi gara, Mongolian songs in this show. UBS TV Z. Бим гараг бүр 20 цаг 30 минутаас.